Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 1-р сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчит компани бүтээмж ил тод байдал засаглалыг сайжруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2026 оны 6 сарын 18-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн банк орон шилжүүлсэн. Эдийн засгийн банк орон 2026 оны 6 сарын 24-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Банк орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Сэд Дорж уул уурхай салбарт үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн өмчийн компаниуд тухайлбал аймагуудын дулааны захилгаан станцыг нүүрсээр хангадаг компаниудын хэвийн доктортой үйл ажиллагааг хангах зохицуултыг хуулийн төсөлд хэрхэн тусгасан талаар Улсын хурлын гишүүн Мантхай хуулийн төслийн нэрээс бүтээмж гэдэг агуулга хасагдсан нь бодит үр ашиг, хөдөлмөрийн бүтээмж, хөрөнгийн өгөөжийн алдагдал гэх мэт үндсэн хэмжих үзүүлэлт нь өөрөө тодорхойгүй болж байгаа бөгөөд яагаад хасагдсан талаар мөн төрийн өмчийн компанийн хувьцааг нийтэд санал болгох үед компани үнэлгээг хэн ямар аргачлалаар, ямар хараат бус хяналтайгаар зохион байгуулах талаар асуулт асууж үгүйссэн болно. Банк ороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-ийн 2-ийн 1 зааснаар хуралдаан даргалагчаас гүйцэн боловсруулахаар өгсөн чиглэлийн хүрээнд зарчмын зөрүүтэй 20 санал, мөн хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 3 дахь заалтыг үндэслэн 5 зарчмын зөрүүтэй саналын томьёолыг эдийн засгийн банк орооны хурлаар хэлэлцүүлсэн. Үүнд хуулийн төслийн нэрийг төрийн болон орон нутгийн өмчит компани засаглалын тухай хууль байхаар өөрчлөх. Төрийн болон орон нутгийн өмчит компани 34-өөс 100 хүртэл гэснийг 3-1-ээс гэж өөрчлөн өмчлөлийн ангиллыг компани эрх зүйн зохицуулалтад нийцүүлэн төрийн болон орон нутгийн өмчит компанийг үйл ажиллагааны зорилго чиглүүлгээс нь хамааруулан арилжааны эсвэл нийтийн үйлчилгээний гэж ангилах. Ногдол ашигын бодлогыг бүхэлдэн шинжилэн найруулж төрийн болон орон нутгийн өмчит компаниуд ногдол ашиг барилгатай аудитлагдсан санхүүгийн тайланд үндэслэх. Компани хөрөнгө оруулалтын хэрэгцээ, мөнгө урсгал, санхүүгийн доктортой байдал болон нийтийн үйлчилгээний үүргийг харгалзан үзэх зохицуултыг тусгах. Мөн арилжааны зорилготой төрийн өмчит компанийн хувьд хуваарлж болох цэвэр ашигын 30-аас доошгүй хэмжээгээр ногдол ашиг хуваарлах зарчим тогтоож, тодорхой үндсэл бүхий тохиолдолд уг хэмжээг бууруулах боломжийг бүрдүүлэх, харин нийтийн үйлчилгээний чиг үүрэгтэй компанид энэхүү доод босох хамаарахгүй байх. Мөн төлөөлөл удирдах зөвлөлийн хараат бус байдлыг бэхжүүлж хараат бус гишүүдийн оролцоо болон нээлттэй сонгон шалгаруулалтын зохицуултыг боловсронгуй болгох. Төрийн өмчит компанийн аудит хяналтын тогтолцоог шинчилж, төрийн аудит болон хөндлөнгийн аудитын зохицуултыг тодорхой болгох. Төрийн болон орон нутгийн өмчит компани энгийн хувьцаа дэмж гаргах. Дотоодын болон гадаадын хөрөнгийн зах зээлд санал болгох, давхар бүртгэл хийх, төрийн эзэмшлийн хувьцааг арилжах, эрх зүйн үндсийг наривчлан зохицуулах, түншлэн хувьцааг нийтэд санал болгох ажиллагааг компани өрсөлдөх чадвар, ил тод байдал, засаглалыг сайжруулах, иргэд болон хөрөнгө оруулагчдын оролцоог нэмэгдүүлэх зорилготой уялдуулж, хувьцааны төвлөрлөөс сэргийлэх, хөрөнгө оруулагчдын ангиллыг тогтоох, стратеги ач холбогдол бүхий төрийн өмчийн компанийн хувьцааг худалдах асуудлыг улсын хурлаар шийдвэрлэх зохицуултыг тусгах, мөн ажилтнанд олгох опцион эзэмшүүлэх хөтөлбөр хэрэгжүүлэх боломжийг шинээр бий болгох. Хуулийн шинэ зохицуултыг хэрэгжүүлэх шилжилтийн хугацааг тогтоож, төлөөлөл удирдах зөвлөлийн шинжилсэн шаардлагыг төрийн болон орон нутгийн өмчит компаниудад үе шаттайгаар хэрэгжүүлэхээр тусгах. Мөн орон нутгийн өмчит хуулийн этгээдийг хууль заасан шаардлагад нийцүүлэн авах арга хэмжээг 2028 оны 1 сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлэх. Банк ороо нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналыг төрийн болон орон нутгийн өмчит компани бүтээмж ил тод байдал засаглалыг сайжруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төсөл тусган хууль зүйн техникийн засвар өөрчлөлтийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Төрийн болон орон нутгийн өмчит компани бүтээмж ил тод байдал засаглалыг сайжруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар эдийн засгийн банк орооны танилцуулга, зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлтсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.